Өмнө нь би 7 юу элчин сайдад нэр төвшүүлээд оролцсондоо л мэрэгчлийн хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд ингэж оруулах бол тийм амар биш шүү, яг үнэндээ бол. Тэгээд гэхдээ би мэрэгчлийн хүмүүсээ явуулах юмсан ядад гадаад ямныхаа хамт олны нүрийг харж амьдрахын цэ энэ диплом би ямар дандаа бүх насаараа сайд байх биш, улсын их хурлын гишүүн байх биш. Би ямныхаа хамт олон дунд эргэл очно, тэднэр дундаа л ажиллана. Тэгэхээр тэдний дунд боломж нь байхад дэмжээгүй сайдын тоонд л орохгүй байх юм шиг гэж бодож байна. Би мэрэгжлийнхнийгаа дэмжинэ л гэж бодож байна. Нөгөө фашид эмнэлэгт сурчлагдчихж байгаа дипломатуудын асуудлыг яах юм бэ? 12 онд би ардаа танхимын 8-ыг юу юм бол тийм. Өнөөдрийг бол би юу хэлж байгаа гэхээр одоо энэ 69 дотор чинь дандаа л ихэнх нь би энэ мэдээллийг задлааг одоо тэр задлсан хүмүүс нь яа юм. Гэхдээ нэг задарсан юм чинь би хэлий. Ихэнх нь гадаад явны хүмүүс биш байна шүү дээ. Дээлэг юм. Өндөр дээд албан тушаалтай тухайн үедээ байсан ийм хүмүүс байгаа шүү дээ. Гадаад явных энийг чимээгүй өөр дөр нь энэ гал ирээл байхад тусгай учраас л чимээгүй яваад байгаа. Түүнээс тэгэл танхимаас юу нөгөө цагаатгах алднаас эднэргөл ийм л хүмүүс байгаад байгаа болохоос биш. Одоо тэр хаалт амхин дээр ч гэсэн 12 сар тэр Мөнхбат гээд итгээд зөөгөөд бас би одоо ил тодно нэг өгүүл ярьж байна. Ингээд 12 сард ийм асуудал гарахад нэг сард бид нэр тагнуул руу манай Европ бүхэлчин сайдыг шалгах хэрэгтэй байна гэдэг бичиг нэг сарын 15-нд явуулсан. Өнөөдөр манай яамны удирдлагыг тэр тамгийн газрын даргаын ч гэсэн тэр юу төрийнэр энэ намагч гэсэн энийг ингээд нэг дэмжээ зохион байгуулсан юм шиг л юм яриад байгаа. Гэхдээ тэг зохион байгуулсан юм бол энийг нуух гэж оролдоно. Тэгэхэд би тагнуулаар анхудаа гадаад өөр гадаад төргийн сайд бүхэлчин сайдын яамдуудаа шалгуулах гэд тагнуул руу бичиг явуулж исэн юм уу юм уу? Цаашдаа ийм юм хийж байгаа хүмүүсийг барьж л хашраа нүдтэй. Түүнээс барьлаа гэж барьсан хүмүүсийг хөөгд байх юм уу? Үнэн байдал чинь ийм л байгаа шүү дээ. Тэр хулгайч чинь би биш.